Ингээл явах гэж байгаа юм. Ингээл явлаа юу. Гэхдээ шинэ явчих надад ингээл боллоо шүү дээ. Тэгэхэд бол хайлын маань авч явах юмнууд ингээл бэлэн болцсон. Ганц үр өвчтэй тэгээд хувц хувцнараа хийгээд тусласнаагээ тэгээд үр өвчтэй орсоор аялахад бэлэн болчлоо доо. Сайн суугаарай миний. Сайн яваарай. Ингээл явлаа да. Ингээд аялал маань эхлэж марцаар аялах 15-16 хоног юм аялал маань ингээд эхэлж байна. Наттай хамт мөний дарлаарай. Мөний мөнх тояа гоё гаргаж өгөөд найз надаа винду царай нарахгүй бол явлаа. Харах уу. Тэгээд явах болсон чи гинт санаа зовчлоо. Догтлсан даа биш. Би ганцаараа явах бас гин санаа зовчлоо. Тэгэхгүй зүгээр өөр өвчтэй орсоор аялан гэж яхаа санаа зовоод яах гэж ингэвэж гэж бодох юм гин сая. Яг сүүлийн өвч шүү болно. Хэдсэн харжлаа юм. Сүүтэл. Итак. Спасибо тебе. Спасибо тебе, мой друг. Что всегда забираешь меня и провожаешь каждый год. Спасибо, Муни, что единственный человек, который решил из монголов, решил меня провести в стики. Бывает. Бывает, бывает. Бывает. О, верно. Привет, Йо. А то ты это айсэкс усмиряй. Очень добавно. It will be fun. Right. I'll call you just in case if there's someone will take me for maybe donor or something. Kidnap? Московский государственный институт международных отношений гэдэг их сурвал дээр ирсэн. Тэгээд энд бол ер нь би Багдаан шүнг өсөж явах тааш сурт юм л гэж бодож байсан. Болгоос арилсаа сурт юм л үгээл гэсэн чинь эцэст нь архитектор сурахыг шийдээд тэгээд шийдвэрт огтхон шаргасаагүй. Монголд өнөөдөр надад хот үзүүлнэ гэж амласан хачин хүн сурдیں۔ Тэгээд
дотоор харилцан очиж надад гоё хоол гэж өгсөн. Тэгээд ийм хоол өгдөгчээ. Тэгэхгүй л өчигдрос ууш мэдээг. Тэгээд ёо. Одоо нэг очиод ажлын нэг өөрөө ажиллах ажлаа мэдүүлчихвэ. Хийх юм их байгаа гэсэн. Тэгээд дээрээ амжуулчаад одоо хот үзүүлэх гэсэндээ юу үзүүлэх мэдэхгүй хэвээр би л бол зоо парк үзнэ. Панда үзнэ. Өөртөө найдах юм. Панда үзнэ. Итак, надад хот үзүүлэх гэсэн юм дээр ирчихлээ би. Лоб дээр чинь гарахгүй шүү. Үсээр аа. Амстаа олж гисэн баярлаа. Хэчиж үгээрээ баярлаа. Московский зоопарк гэжтэй. Би ямаг гэдэг нь болохгүй нэрээ. Труж дээр зам ингэж үүсгэсэн. За, энэ кастн дээр цусан бит таяр. Тэгээд ерөнхийдөө бол кастн дээр оюутнуудад үнэгүй 17 наснаас доош хүмүүс үнэгүй. Тэгээд тийм хүүхдүүд үнэгүй. Тий, судалсан. Тэг гэрийн даалгавраа хийсэн. Тэгээд тэгээд юу? Том хүмүүс бол ерөнхийдөө 500 рүү болох. Зөв авах билет нь. Тэгээд дусна тийм цаанаас үзэж байгаа. Студенческий цана. Хойсынгийн студенческий шат туусан юм аа. Юурын бол сүлд би зоопаркт 2008-7 онд багт жоохон Москвад багтаахта ярьжсэн. Тэгээд тэр үед бүх хүмүүс аим том биш санагддаг гэсэн хөө. Үнэн юм чинь үү? Нэрээ. Тэгээд надад ирсэн чинь өнхий гой дурсан ч энэ гэдэг юм санахгүй байна тийг өндөг гэдэг. Нэг л гой яснаа санаж байна. Чи хэзээ явах ярьжсэн юм? Би яах гэдэг вэ? 2017 оны 9 сард багтаа. А юу нэг хамгийн анхны зор баг хөө? Аа. Сэтгэлдээ явах шээсэн. Айс шүү. Би чинь Европ яах вэ? Аа. Аа. Аа тэгэхээр жоохон эсвэл тэр нь л гоё юм. Гэтэ яг ийм юмнууд нь цаахтай заяо. Харин хүний нэг амар шавс өвчтэй хэсэг гэж тээ. Тэрсэн үү? Аа, нүг бүр дотор нь могоо суугаатай. Тийм тийм. Тэр надад их таалагдсан. Өөрөө юм байна. Тийм ч тийм нэг юм зарим. Өөрөө болсон юм аа. Тийм болохоо зэрэг. Юу намар ирсэн юм аа? Нэр ийм жил панда гацчихсан ч тийм яг панда үзье. Надлаа гарч яахгүй би хажид чим амьд панда яваад шүү дээ. Дин-дин гэдэг нэртэй. Это сам. Едва
За алдарт москвичуудын явдаг, москвичуудын амьдардаг хүмүүсийн сторигоос хардаг газар. За яавал гэж тээ зүгээр л шүү дээ. Гой тийсэн биш нэг ч анх цанталтай. Энэ ямар парк гэдэг лээ? Зарядье. Парк Зарядье гэдэг. А москвад хэд удаа ирчихсэн ч хизэж очиж байгаагүй миний газар. Одоо нэг ирд юм биш. Тийм, гэхдээ өнөөдөр төсөөлөн 3 жил би ирэх ийч боломжтойсэн гэсэн чинь ирэх боломжтой байсан ч би ирж байгаагүй. Почему-то не вспоминал об этом месте. Аймаг гоё архитектурны санаатай газар. Красота архитектуры. Это просто красота архитектуры. И там условия такие. Та ингээ хөлөө ихчлээ. Ой би хавар утсаг байна. Намар флеш оогоо гац бол руу. Флеш. На нём были все мои проекты. Я не сохранил их. Едеса. Уйссан тэгээд хоёр шин нойр гоо. Йо. А. Хоёр шин нойр гоо. Зурх гэж. Тэгвэл. За энэ хүүхэд асуултаа дахиад автаа. Яагаад орсоор биш англиар? I'm sorry for it. А ерөнхийдөө бол миний нэг дөрвөн гаргасан танилцсан яз хэрэгтэй байх. А ерөнхийдөө бол гадаадад би их сургуулиас гадна дандаа англиар ярьдаг. Жуулч маягаар явдаг. Яагаад вэ гэхээр хэрэв орсоор ярих юм бол нэг бурайд ч юм уу гэх мэтлэнгээр яадаг харцдаг. А тэр нь бол жоохон нэг талаас муухай байдаг хөт одоо нэг үйлчлэгний хувьд бол муухай харцдаг. А хэрвээ гадаад маягаар ярих юм бол угаасаа гадаад шүү дээ. Тий. Тэгээд хин бол хүмүүс нөгөө хөтчээр ажиллаж хахад анзаарсан юу вэ гэхээр гадаад хүн байвал нөгөө потенциалны их мөнгө зарцуулах хүн бах гэ бодоо. Тэгээ тэрнтэй амир сайхнаар харьцаж сайхан үйлчлэг өгдөг. А тийм болохоор нь болж өгвөл гадуур явж байхдаа гадаадаар ярьж англиар ярьж орсоор ш орс хэл мэдгүй гэж харуулдیں۔ Тэгээ зарим ч За миний найз найзтайгаа хэлсэн баярлаа. Үнэхээр маш их баярлаа. Зүгээр дээ цамц. Хот үзүүлсэн дөө. Москвагийн хүн хот үзүүлсэн дөө. А гэтэл цогтой цай өнгөрсөн дөө. Бай ажил хамтдаа бүтээлцсэн. Эсээ айлчад ирээрээ тэ яг Монголд уулзсан хоёлоо ярих ах. Хайр бараг уулзах гэх хөө. Ийм юм байхгүй юу? Тийм болохоо энэ үнтэй би жилд 3 удаа уулзсан. Үгүй
3 2 2 жил нэг удаа юм уу 3 жил нэг удаа л таа. Таа таа. За уулцсан өмнө жил үгүй 2 жилийн өмнө өвөл. Жил хагсан юм. Өвөл. Чи чинь тэгээ жил хагсан юм уу бас тий. А тийм ээ тийм. Энэ юм шүү утраа. Үгүй энэ л юм. Тэгээ нэг тэгээд карта яаж цэнэглэлийг харуулах гэж байна. Тийм. Ерхэд бол Оросд Тройка гэдэг юм карт байдаг. Тэрвээ Санктд бол Подорожник гэдэг. А я тэгээд хэлсэн юм чам. Тэд нэр ингэ карта цэнэглэл авчдсан юм билээ. Тэр нэг одоо 39 рубль л үү? Бид нар авлаа тийм. Сарын уу? Үгүй ээ одоо нэг орохтой одоо. Юу чи юм шүү дээ. Өдөрт нэг удаа эхний удаа орохтой нэг 35 хаа. Яаж удаа орохтой 19 ч. Оо. За би бас чихэж байл тий. Тий. Чам болтой. Ээ